За, hi guys. Та бүхэндээ удаан бичлэг хийсэнгүү. Яагаад вэ гэхээр нөгөө нэг зэ манай зэ 100 одоо 100 болсон болохоор нөгөө нэг түр YouTube суугаас амралт авсан. 2 сар бич сайхан бичлэг хийхгүй амархаар сайхан байт юм байна. Амар ч байсан. Ер нь л сайхан амарсан. Одоо тэгээ бичлэгэндээ орё. За, өнөөдөр хэдүүлээ ганхан дээр reaction, энэ reaction видео хийлгүү удсан байна. Reaction бичлэг хийлгүү удсан байна. Тэгэлээ хей ганхан тийм. Хаана яаж тавил, за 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 хэсэг тавьчих. За, удаан бичлэг хийгээгүй юм чи бас. Удаан бичлэг хийгээгүй болохоор бас жоохон сандраад байна шүү. За, сарай. За. За, энийг үз. Эмээгээр өрөлдөж байж хайдаа. За, энийг үз. Хөө, тэр биш гой залгаж байх чинь. За, байн тэр бишээ. За, миний хөгшний зурхай мэрэгэн. Аа, за, үгүй, сайн хүн санаагаараа гихчээр юм. Юу дөө ган гандгийн нөө календар гаргадаг нөө тэр биш үү яриа. Яриад байгаа. Энэ үний юм уу, худлаа? За, худлаа ах вэ? Жүжиглж явах чинь ямар. Өө, энэ одоо сахалтай юм гэж байт юм ах та. Сахлаа авчихгүй дээ. За, цагаан өмсөдөө цагаан сахалтай болсон. Ингээ будаач. Хэлцүүр зүтстэй дээл дээл өмссөн. Йоо, бас нэг хачин шивээс гаргачихжээ ёо. Суя хөөе. Гэхдээ тэр шиний нэгэн чинь яахлаараа байхгүй болчт юм бэ? Өө, нэрээ эмчтэй зөвөөр сараар чи нэрээ шиний нэг гэж байхгүйсэн шүү дээ. Шууд шиний хоёр ингэ хэлсэн шүү дээ. За, өстө мэдгүй байна. Тэр яагаад тэгсэн юм сайн мэдгүй байна. Викторийн салсан өдрөө. Юу салсан өдөр. Өдрөө, за, энэ балаа хичээж энэ худлаа шүү, та нар. Жигдээсээ жигдээсээ энэ энэ үеийг салсан өдрөөс ингээгүй шүү. Биш шүү. Өөр юм баха энэ. Худлаа жүжиж байгаа шүү. Худлаа ярьж. Тэгэл балаараа дугаачтай баг насны юм. Ус даяараа яаж тэгж болдгийг чи эморлоо эморлоо гэхэд өвчтэй хүн шүү. Тэгээд 3 сарын нэгэн чинь шиний хоёронгоос долгож эхэлж байгаа юм уу? За, явж энэ жил чинь шиний хоёронгоос л гүү. Юу гэдэг вэ? Бичлэг хийж гин. Бичлэг хийж гин. За за, баяртай тэр бишээ. Энэ тэр биш биш байх оо. Ой. Миний охин нааш. Юу дуурсан бэ ой? За, энэ юу дуурсан бэ? Али энэ дуурсан ой. Энэ дуурсан ой. Энэ. За, юу дуурсан бэ? Али та. Энэ бичлэгэн дотор нэг. Өвчтэй хүн шүү. Тэгээд 3 сарын нэгэн чинь шиний хоёронгоос долгож Хаан дуурсан юм бол сайн. За за, баяртай тэр бишээ. Ой. Хаан юм дуурсан? Бичлэгэн дотор байна ёо. Энэ сони энэ сони дуурж ийн гэж гайхлаа шүү дээ. Гайхлаа шүү дээ. За, арайч. Арайч энд юм хум дуурна гэж байхгүй хаа. Охин нааш та. Нэг гэр нэг л эвгүй байна. Гэр нь эвгүй болцоо. За, яалчгүй нэг гэр нэг эвгүй болоод нүцсэн юм шиг байна да. Хөөхи. Хөөхи дөө. Хөөхи, хөөхи, хөөхи. Аа. Оо, хөөхи. За, би шиг энд ирлээ би. Би шиг энд л ирлээ би. Энд л энд л ирлээ. Бохруулаад гэ. За. Яасан юм бэ? Биш, миний охин гэр нэг юмтай болцсон юм шиг байна. Гэр үү? Тий, бодон дээр суугаар. Оо ёо. Ямар тэнэг юм бэ ёо. Ёо, гэр нас нэг том болсон юм шиг харагдаад байна нэ. Ямар азуу юм бэ? Хөөе. Хөөе, та сонсож байна уу? Тэр нэг сонс тоглоомчууны хаалгануудыг дамждаг. Сони юм тохиолддог. Өнөөдөр манай гэрийн хаалга биш бүү нэг нэлээд цаал нэг сони юм тохиолддог. Энд хүү ирэх сонсгоо. Йоо, нэрээ нэрээ эвгүүтэй явчихсан шүү. Би тоглоогүй шүү. Тоглоом тоглоом шүү. Би бага хүүгээ тавьчих. За, ямар ч байсан тэ. За, би ямар ч байсан тэ. Нэрчсэн гинэл эвгүй болцсон юм шиг. Манай энэ 0 бас нэг. Хаалгах хэрэгтэй юм чинь. Талий сонсъё доо юм. Одоо сонсч. Одоо яалчгүй. А энэ нэг байж да. Зэвэрхээр ингэж сонсогдсон шүү дээ нэрээ. Нэр зэвэрхээр ингэж сонсогдсон шүү дээ нэрээ. Зэвэрчсэн байж тээ хөрхтөө. Алита. Үн чин зүгээр буудан муудчаал буудан дуурай. А тий угаасаа зэврийн муу буудан ингэ зэврийн муучхаар ингэж яах ч. Яах ч юм тэгээд идэм аа. За би ингээд цаа нөгөө нэг хүмүүс байгаа болохоор жоохон юм юм дуугаа цаад болоод байна. Тийм болохоор би ингээд 0-доо бичлэг хийж юм. Би ерөөсөн бааж би 0 бааж маа суугаагүй зүгээр л 0-д ингээд бичлэг хийгээд байж. Харин 0-ын хагтаа ингээд би бааж маа зүгээр л 0 дотор бичлэг хийж байгаа шүү. За за. Таа юм шүү дээ. Аргагүй, аргагүй, аргагүй. Энэ буудын чи одоо баг надтай чацуу юм байгаа шүү. Йоо, энэ нэмтэй зарч яцсан юм шүү. Энэ ивэдэ зарцсан нэ. Энэ ихтэй энэ ихтэй нүн гана ахлах үрц байл та. Ахны гана ахлах үрц байл та. Тий. Эндэр чи имийг чи залуудаа тонг. Өө юм ярих гэж аваад яа чи. Юу хэлэх гэжсэн юм бол. Аа хэрэгт болтой те. За би хэрэгт хэд болохгүй. Тавны хадаачлаа би давхар ирүүтэй болцсон. Ингээд давхар ирүү ингээ өөрөө ургаад байгаа. Яаж юм дарах давхар ирүүтэй болцсон. Ой би хиймэл давхар ирүү мэр үед хийлгээгүй шүү. Ингээ өөрөө л ингээд ургадаг шүү. За за за. За за. Энэ үсийг янзлаа. За би энэ өстө үсмэс өстө энэ үсний асуулт үсний учраар хэцүү байна. Үнэхээр ингээ өрөөсөн энэ юм царай цаниа болчих. Ингэнгүүд нэг чин болчих. Ингэнгүүд мэдгүй энэ үсний асуулт. Юу Имийн залуудаа эндээ унтдаг байсан юм аа. Тэгээ чаавас Аа нөгөө нэг нөгөө нэг нөхдөйгөө хамт унтдаг байсан байна. Аа хэрэг. минь ёо. Цагаан сар болох гэж байна. Одоо айл болгоо. Тоосоо буулгаад шинчлээ, шин юм аваад Аа тоосоо болгоо шинжилнэ гинэ. чиний нийгэмд чи За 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 одоо жоохон хэдэн минутыг үзэж байгаад юм зогсооё би хитрхээ зогсоогоод тах шиг байна. шин юмтай суу. За байж байгаарай. За байгаарай. За би за төр байж байгаарай энэ гэрлийг тодгосгохгүй бол бүдэгрээд байна. Иш чаас нэг уцаараа л яах шин. Одоо тийм. Огтой юм байхгүй шүү дээ. Компьютер гэж. Ставгүй ч гэсэн нэг ноутбук л байгаа. Хөөе манай нэрээ заяа. Манай нэг хуучны зураг нэг. Манай зурагч нэг жижигхэн шүү дээ. Тэр нэг зурагч. Хөө манай ах заяа. Өчигдөр том зурагт авсан. 50 инч том зурагт авсан манай ах. TCL гээд айгүй том гоё зурагт авсан. Танд бас гайхуулах гэдэг. Гэтэ энд биш. Эн чин энэ манай студ шүү. Энэ манай студ. Манай энэ студ. Энэ газар манай студио манайхаа одоо гэртээ тавьсан. Гэртээ айгуу том зураг тавьсан. За би за энэ бичлэгний би төгсгөлд нь харуулъя заяа. Төгсгөл үе хамгийн сүүлд нь үе төгсгөлд нь харуулъя. Энэ бичлэгийн төгсгөлд нь гоё том зурагтай харуулъя заяа. Би энэ студидээ болгоо одоо харуулж чадахгүй л дээ. Би гэртээ энэ бичлэгийг энэ бичлэгний төгсгөлөөр үзүүлээ. Төгсгөлөөр харуулъя заяа том зурагтай. За энэ бичлэгүүдээ үзчихээд заяа. Төгсгөлд нь би харуулъя заяа. Төгсгөлд нь гоё том зурагтай харуулъя заяа. Би танд амлаж जैन заяа. Гэхдээ бол амл заяа. За амлчлаа. За за үзье. Хоёулаа энэ гэрийнхаа тавилгануудыг солиул яасан юм бэ? Суухаар л яа гал ус буцлахаар л ус буцлах нь. Гэл. Тэгвэл хоёлаа одоо дэлгүүр авах уу? Одоо онгорхой юм юу юм? Гэ байна харин. Хаа тийм онгорхой дэлгүүр байдгийг? Ягаа юм бэ нөө шин дараагүй нэгтсэн штэ ийм арттай. Шин дээр Окей. ийм арт би. Тэрний дөрөв давхарт best буйдангийн газар энэ. Хоёлаа очиж үзэх үү? Ийм артын дөрөв давхарт Нэрээ би шин дээр би шинэ дарганы ийм ад орж байхдаа нэг best wedding гэсэн нэг газар харж исэн. Харж исэн. Best будан. Тий. Тэгээд одоо онгорох юм уу? Онгорхой юм явъя. Тэгвэл явъя. Эйгүү байгаад байгаа. Тэгвэл юм ээ. Best будан гээд. Сайн байна уу та best будан тавтай морилсан. Та цай уух уу, кофе уух уу? Цай уух уу, кофе уух уу? За цай ууч. Яа. Ямар амар үйлчлээд юм бэ ёо. Тийм үйлчлээд байгаа заан хутаа цавсан. Харж байна. За хүмүүс жааны соёлгоо гэдэг дэлгүүр дээр. За идэх болгоо явахгүй. За явахгүй. Хөшүүн тэгж үзэлт юм уус. Бүх хүмүүс тэгж үздэг юм сайн гэнэ. За за зочлоо. За ойлголоо. За одоо энэ бод нь сонирхож байгаа юу? За энэ бод нь болохоор ор болдог. Голдоо аягны суурь тавиуртай. Та энэ цуугаад үзээрэй. Оо ямар гоё. За энэ бод нь болохоор автомат хөл амрагчтай. Оо чи ямар сайхан юм бэ? Өнгө нь одоо имэт нь жоохон бараадаад байна. Энэс өөр өнгөтэй байгаа юу? За өнгө материалаа сонгоод та захиалгаар хийлгүүлж болно шүү. Өө бүр хийлгүүлчихэж болд юм байна шүү дээ. Өө бүр. За би нэг учир хэлье. Яагаад би ингээ спикер руу ойртоод авъя гэхээр би чи микрофонгүй шүү дээ. За микрофонгүй шүү дээ. За энэ нь бол ойрын зорилго бол юм. За энэ бол За ямар ч ойрын зорилго бол микрофонтой болгоогоо. Ойрын зорилго бол микрофонтой болгоогоо. Микрофонтой ойрын зорилго нь бол микрофонтой болгоогоо. За ямар ч байсан микрофонд орж старж өгнө шүү дээ. Өстө би спикер рүү ордохгүй өстө ингээл ирж за хасан. Гэтэ одоо аваагүй тийм. Хитэ нэг зад микрофон олж старж өгнө заяа. Заяа. Ийм үү? Тий. Маг дотоод үйлрүүлж байгаа. Манайх юм авч ямар айтай юм бэ? Энэ чинь бүгдийг ингээд илээд милээд байхгүйгээр сууж мууж туршиж үзэж болох юм билээ шүү. Эмээ Чи одоо гоё явтай юм байна. Эмээ болохгүй шүү дээ энэ чинь. Гутал муталтай аюуж болж идэв. Тийм байх бас. За худлаа ярьсан юм а болно эмээ. Чи ч Яа. Гэтэ үзье гоё юм байна. гутай юм байна. Хөө нөгөө эмээгийнх нь шохоорход идэг камен зуг чи юм шүү дээ. Камин зуух. Энэ өнөөс камин зуух гэсэн чи гоё явтай. Өнгө өнгөөр астдаг амар гоё заяа. Гэтэ гэр мэр айдар халуун болгоод аюу гоё заяа. Амар гоё. Миний хамгийн дуртай 3 өнгө байлээ заяа. Чинэлийн ягаан ногоон Чинэлийн ягаан ногоон цэнхэр Чинэлийн ягаан ногоон цэнхэр энэ 3 өнгө дуртай. Яг дуртай вэ гэхээр яагаад юм нэг тод тийм гоё өнгө шиг байдаг. Тийм болохоор л яадаг. Энэ жоохон дуртай юм уу? Дуртай шүү дээ эмээ наадах чинь. Аа би орон сууц жод галгасаад болохгүй юм чинь. Гал Гэтэ зүгээр л зүгээр нэг би энгийн ногоон өнгө дуртай ш. 8 ногоон өнгө дуртай. 8 ногоон өнгө чи арай нэг цэвэрдүү ногоон ш. чимээ сонсоход галын бас мэдрэмж авчих гал. Биш манай найзах юм шүү дээ. Чахалт юм билээ. Тийм үү? Энийхээ урд ингээд кофе юм уу цайгаа угаас ууж тавьчихдаг гэж юм чи. Өө за нүүн кофе юм уу цай уухаараа яачдаг гинэ. Аваад ирчдэг гин аваад ирчдэг нэ тэгээс ах. Хэмээн цохны гадуун дээс ах. За эмээ та цай уурай. Оо за баярлалаа минь ах. За баярлалаа. Нөхөр хит хөдөө байгаа хитэн ат өнөртэй хэлье. Тийм шүү дээ. Одоо энэ даргаан ус бугуул хаа байсан өөр дэлгүүр ороод ийшээ тийшээ яваад цаг алдаад идэв. Тийм тий. Даргооны ийм артын дөрвөн давхар. За бэс бүлгийг нэгтсэн байна. Шөнийн 10 цаг хүртэл ажил. Манай энэ хөдөө байгаа ах дүүнэр ирээд одоо энэ чэнэс буудан авал яах вэ гэсэн чинь унаад ч унаа тавь явуулчихлаа. Эмээ За за хүмүүсээ би танд нэг юм харуулах гэсэн юм аа. Талаас нь ийм. За. За манайхаа бичлэн додор ингэж байгаа бол уучлаарай. За ингээд би за айгүй нэг сонио үзэгдэл харуулъя. За манай автомобиль хаа игээрээ. И бэнлээрээ үзэгчтэй байгаа. Сайн байна уу? За. Энэ сони юм үзүүлээ. Энэ Ийм төмс өстэй гоё ургажээ. Харда энийг гардаа бүр хөө энэ ямар сони юм бэ? Зүрх шиг төмс байна. За, өстой гоё төмс байна. За за. Бичлэгэн дундуур жоохон саад болсон бол уучлаарай. За тэгээд одоо сайхан үзье. Тэгээд тэр ор таалагдаад байгаа. Буудан таалагдаад байгаа. Энэ тамийн зугаас таалагдаад байгаа. Аа энэ гурван юм л таалагдаад байгаа юм байна да. Яа бас л юм хүм сонирхдаг юм байна шүү дээ. Окей. За би оо бас нэг юм гэж одоо дахиж ийм солиотой ийм дундуур нэг шал өөр мөр юм ярихгүй. Би удахгүй Гео Гео гэдэг нэг дуу хийж байгаа. Гео гэдэг нэгтэй дуу хийж байгаа. Тийм болохоор та бүхэн маань хүлээж агаарай. Одоо ChatGPT гэж жоохон ChatGPT-г нэг хиймэл оюун ухаанаас нь жоохон жоохон тийм яаж чанартай тийм юм хийх вэ гэж нэг зөвлөгөө асууж байгаа, жоохон заавар зааж байгаа. Тийм болохоор удахгүй удахгүй Go гэдэг дуу маань гарч ирнэ. Хүмүүс let's go гэдэг байтал тэгээ манай дуу гандаа одоо шинэ технологи шинэ үг гарсан. Let's go. Ай. Go go хоёр ялгаж. За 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 за. Одоо өнөр юм яахгүй үзээ үзээ. Эдний бүгдийг авах уу юм бэ? Болох юм. Болно юм. Би зэ асуусан чи ингээ багцын амьдрал гээд амьдрал зарлцсан байгаа юм байна. Оо ямар гоё Харин амьдрал вэ? Ямар гоё амьдрал вэ? Ой. Ой би өөрөө дуусгачихгүй юу? Болно юм. Би зэ асуусан чи ингээ багцын амьдрал гээд амьдрал зарлцсан байгаа юм байна. Өө тийм үү? Харин тий. За ингээд дуусчих юм байна. За. Дараагийнх видеог үзье. За. За дараагийнхаа видео үзнэ. За байж хараа. За за би жоох юм sorry шүү guys. За ингэнгүүт гоё. Аа. За байж байгаа энэ камер эргэчлээ. Байж байгаа энэ ингээ эргэчих юм аа. Амар тэнийг юм бэ. За ингээ байж байгаа. За би ингээ яг гоё эргүүлээд хэ байж. Тата. Нөө энэ яагаад ирэхгүй вэ? За байж байгаа. Яагаад ирэхгүй вэ? Юу ши эргээч юм. Ямар тий. Өн яагаад идэг вэ? Яадаг болчих юм ч одоо. Аа за за. За за энэ жоо. Энэ бичлэг дуусчлаа. Одоо дараачих нь үзье. Үр үргэлж технологийн зөв what the fuck. Хараа цагаан аваарай. Миний арай ороо хураасан юм уу? Үгүй юм ч одоо буцаад унтах юм чи ор хурааж яах юм? Өө миний арай ажиллаж бүтэхгүй шүү дээ. Энэ ажил. Ажил өгдөггүйгээ өстой. Бэнг ороод штэ манайч. Бэнг ороод. Бэнг ороод гэж бодсон. Бэнг штэ. Ор хураахад ажил ямар хамаатай юм. Дандаа юм худлаа юм ярьж явах юм зүгээр. Би л авч чамд хэлсэн шүү. Ор хураахгүй байхад ажил бүтэхгүй байхад яах вэ? Өө даргацал. Оо байн захирлаа. Нөгөө ажил чи бүтгий болчих юм уу? За за би одоо очлоо. Өө ямар баллаа юм бэ? Яасан захирлаа? Оо ороо. Ороо ураацсан чи одоо заавчих шиг нь яа. Оо нөгөө ажил чи бүтцэн үү? Йоо ямар ямар хийчихсэн бэ? Ваа! Аа! Би хитэнэ. Би хитэнэ. Йоо! Йоо ямар хийчихсэн. Ажил бүтггүй саад. Яа! Оо за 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 за. Нэр их нэрийн төв юм болов. Миний арай энэ энэ ямар сувг хийж вэ? Миний одоо нэг харахад л компьютер, нэг харахад л утас тоглож явах юм. Дандаа тоглож сууж явах юм. Юу сүртэй юм тоглож яа болдгүй юм. Болно л доо гэтээ ингээд тэтэрхийг тоглоод гарч нүд чинь харахгүй л шүү дээ. Нүд харахгүй л наа. Тийм. За за бүр хөгшин настай хүн байгаа ш. Чи тэр өөрөө бас ялгаагүй хуц оролдоо суугаад байгаа ш. Чинийх ялгаа харахгүй. Миний хөөрөлтөө Хац худлаа яриад. Идэр чи гэтээ бүр ухгүйтэй өссөн. За. Тэгээ зөө. За ямар ч юм тэгээ зөө. Тэг зөө манай бэ. Ой ой. Энэ тэсэд үсэн 5 минут л заардаг байлгүй. Юу гэж тийм. Таарах үдэ энэ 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 юм өдөржингөө л тоглоод байгаа юм шиг байна. Гэрэл яагаад ингэж? Гэрэл яагаад ингэж? Ингэж Адилхан хуц оролдож чи нүд хар. би чамд хэлсэн шүү ямар ч байсан. Йоо. Нүдэн дэлгэр. Нүдэн дэлгэр. Дэлгэр. Нүдэн. Юу юм? Үстэй гоо сонин хүмүүс бай та. За. За та нартай дахиад нэг юм харуулъя. Одоо дахиад янз бүрийн юм харуулахгүй. Sorry, sorry. Бат. Би энд бичлэг хийж байна. Тийм үү. Reaction хийхгүй юу? Reaction хийхгүй. Хэдэн level хүрсэн гинэ? Level чи харуул. Зэ манай level. 300 хэдэн. Level харуулах гэж юм. Бүр level харуулах гэж. За манай. За манай. 345. Манай өдгөн бэлгээ маань. Дөнгөж хэд хэдэн хоногийн өмнө зумаа гэдэг тоглоом тоглосон юм а тэгсээр гад хэдэн хоногийн дотор ингээ хөлөө 345 дугаар үе өргөцсөн бай 345. Энэ бол гайхам шиг. Удахгүй 1000 хүрэх гээд байгаа. За за. За за энийг үзье үзье. Үзье үзье үзье. За за үзье. Ой би ингэж юм харах болчлоо. Хэлээ татж алийг нь Одоо уцаа аваарай. Зүгээр үү? Зүгээр болсон. Ой, гин сайн нэг юм Bluetooth чиг холбоотой бай. Нүдэ энэ утсаа авч шууд. Тэг чи утсаа авч шууд. Йоо. Одоо харж шít. Сая яг гэлсэн чинь нүд харахгүй л Өө нүдэ. Тоглоом гэлцэж чи нүд нь яг юм харгаа байсан. За одоо одоо уцах аюултай. харах болж шít. Тэ ихнэрийн л зүг юм байна тийм ээ хараа. Тийш дээ миний яриа. Эхнэрийн л зүг. Зэмнээр ингэж үзчихэж нүүрэн дээр унгадаг шууцсан. За юу. Энэ нүүрэн дээр би л би л унагдгүй. Лавч унагдгүй. Ямар ичидтэй юм бэ? Зүгээр үү? Зүгээрээ зүгээр. Энэ хамар бүр. Би нэг удаа заяа. Би заяа бүр таблетаа үжижсэн үгүй. Бүр таблет хараа бүр таблетаа нүүрэндээ унагдсан гэж бодлоо. Таблетаа бүр нүүрэндээ унагдсан гэж бодлоо заяа. Амар үгүй. Хавраа шууд цус цус урсан. Цус гарсан юу та та нар болгоомжтой сэмжтэй үзээрэй. За за явчихсан. Юу болчихоо сая? Юу үзээд байгаа юм? Кино. Юм тий кино Ой, энэ кино үзэж ийн зүг худлаал гүйлгээд юм аа. За би яагаад ингэж дөрүүлж мэдээд байгаа вэ гэхээр заа юу. Энэ үчлээ өмнө үзсэн юм аа. Тэгээд өмнө нь үзчихсэн байхгүй өдрч. Тэгээд реакшн хийж авчдгүй да бүгднийг үзсэн. Гэтэ харин тэгээ энэ эдрийг үздэг гэсэн зүгээр реакшн бичлэг юм зүгээр юм байна гэд хийж байгаа шүү. За за. чи юу амир ингэ гүйлгээд гүйлгээ явуулчихдээ. Тэгэхээр чи ямар ч кино үзэх урамгүй юм шүү. Яаж юм урт кино гэж угаасаа ингэ удаа суугаад үзээд байгаа. Үгүй миний хайр чирээ. Тэгэхээр чи утга нь болох. Аюу утсан. Аюу утгагүй. Утгагүй шүү дээ. Аюу утгагүй шүү. Үзэх дуртай штэ. Reel үзэх дуртай юм чинь. Reel хэлбэртэй кино үзчихнэ гэдэг одоо уран сайхны кино. Ингээд үү? Оо, утаа ингээ болсоогоор харуулгаад чинь киноны утгагүй ээ. Утга байдгүй юм байлээ. Би зүгээр шууд эргүүлээл үзчихэн заяа. Эргүүлээл үзчихэн заяа. Инглээр айгүй утгагүй л та. Утгагүй. Тий. Худлаа яриад. Юу худлаа гэж. Үгүй цаан чи өвөө халаасны кино гэдэг кино гаргацсан байна. Хүүгийн халаасны кино Халаас халаасны кино гэсэн үг юм бол. Тэр мэдээ. За за мэдээ. Мэн гурилж аваад болж байна. Чимчээ тавь. Гурилын чи энд тавьчлаа шүү. Энд тавьчлаа шүү ба. Өргөтөндөө би яагаад барай. Одоо тэгэн гутын нартаа өс залхамжлагч гээд юм шинэ кино орсон маа. Reel хэлбэртэй. Өв залуучлагч. Өв залуучлагч гэдэг кино гарсан байлаа би ихтэй үзээгүй л дээ. Нэг анги нь гэхэд Би заяа. За би заяа. Үүдээ харж исэн заяа. Үү. Өвөөгөөс кино үзэж яхад үзэх гэж байхдаа нэг харж исэн заяа. За энэ ч нэг тийм шохог хайцсан. Би юу гэж юм кино. нэгээс 2 минутын уйд ахааргүй. Гү тийм. Аа босоогоор босоогоор харуулсан кино, тэгээд 1-2 минут. 1-2 минутын дотор үйл явдал нь болоод өнгөрдөг тийм хурдан кино юм уу? Тэгээ нөгөө урт Үгүй, тийм юм. Үгүй, тийм юм уу? Яаж өнгөрдөг вэ нэ? Йоо май ёо. Яаж өнгөрдөг? Тэ. болохоор ингээл гүйлгээл одоо чам шиг ингээл нөгөө уртын үзэх дургуун хүмүүст гүйлгээд байх шаардлагагүй, шууд 1-2 минут болохоор ингээл нэг анги ингээл хаан чамаагүй үзчихнэ. Ямар гоё юм бэ? Тэр үзэл та. Солонгосын нөгөө л ингээл амар сонцсон. Аа, босоогоор харуулсан кино. За, зэвүүн зэвүүн кино байдаг шүү дээ. Тэднээс илүү Үгүй, солонгосын айгуу зэвүүн кино. сонирхолтой. Нэг анги нь үзчихэл дараагийн ангиас үзмэр санагдаад байгаа юм чинь. Миний хэр үзэх үү? Харин хойлоо хамт үзэх үү? Тэгэл да. За, тэгье. Харин найзууд уулж ийн гинэ, явчаад ирье. Зөвдөө хөлөө нөгөө бурууддаг нь үлээ, яадаг нь үлээ. За, мэдхгүй юм да, арай тэг чи өөрөө л сайн бодохгүй юу дөө. За, бүр гадуураа Буруу л аж таарах та. Өөрөө сайн буруу аж таараа да, өөрөө сайн бодно. бодо, буруу аж таараа. Юу бохи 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 бохи. Оо, болц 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 болц. Яг одоо ингээд би ойрын зорилго бол микрофон авах гэсэн байгаа. Яг энэ ганхооны ингээд энэ утсан дээр зүүц юм жижиг микрофоныг яг энийг авъя гэж бодож байгаа. Тэгээ ойрын зорилго л доо. Аа, авчиж магадгүй, авахгүй ч магадгүй, сайн мэдэхгүй байна. Авчиж магадгүй, авахгүй ч авчистаа алж өгнө. Одоо би заяа. Тэр амар холоос тавьсан гэсэн ингээ ай. Миний яриг надад зүг багаад байгаа юм чи те. Нэрээ заяа. Би нэрээ нэг юм хэлэхэд би бичлэг хийх хөл авсан. За, би бичлэг хийдэг хөл авсан байгаа. Хөл авсан байгаа. За, би одоо бичлэг хийдэг хөл авсан болохоор одоо амар заяа. Би өмнө нь заяа. Өмнө нь заяа. За, юу норны юу давцсан малтсан энэ дээр чи энэ дээр энэ нэг давцсан ингэж хөдөлтөө зовдөг байсан заяа. Чи өөрөө л сайн бодохгүй юу дөө. Буруу л Яадаг байсан баггүй юу? Одоо тэгээ одоо санаа зовдоо хаа одоо хүссэн газар хөлөө тавиал бичлэг гэж. Дараагийн бичлэгэн дээрээ би хөлөө тавьж байгаа гоё бичлэг байна. Бичлэг хийдэг хөлөө тавьж байгаад болнаа, гоё гоё. аж таарах та. Өөрөө сайн бодо, буруу аж таараа. Юу бохи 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 бохи. Болч. Миний яриг надад зүг багаад байгаа юм чи те. Одоо очид айгүй бол тэгээ зодон зохион мохоо мэдгүй янз бүр яа нэ яаж магадгүй те арай. Тийш дээ. Чолоо л яг зөв замаар явж байна. Оо, нэр тийм. Тэгээ 400 subscribe хүрсэн. Яа! 400 subscribe дээр special дээр юу хийх нь бол энэ нь бол бус тодорхой байгаа. Бас тодорхойг байгаа, ер нь бол тодорхойлолт энэ бол бус тодорхой байгаа. Тодорхойлолт бол бус байгаа, ер нь бол юу хийхээ сайн мэдэхгүй байна. Бодож байгаа аягүй гоё. Гоё гоё бичлэг нэ маа. Аяа, тийм сонирхолтой, тийм надад бол заяа. Яг юу хийхээ мэдэхгүй ч гэсэн ямар ч байсан сонирхолтой, энэ бол challenge хий гэж бодож байгаа бол орж ирсэн. Ирсэн тэгц. Тэгээд за юу тэгээд ямар ч өстэй. Ямар ч өстэй. Тэгэхээр кем шигч. Чистэй тэгсэн дээ. Ямар ч байсан. Тэг. Сайн ямар ч байсан гоё challenge юм. Би сая ийм юм challenge зүгээр бодохоор шууд хийлээ. Хийлээ бичлэг. Бишээ, энэ бичлэг шээ react тэр react тэр challenge видео шууд хийлээ. Гоё юм их болно. Ямар ч байсан. Гэхдээ таны бод бодж ивэл заяа, би заяа. Анх заяа. Анх хамгийн анхны бичлэгээ би 9 сарын 27-нд тавьсан. Тэгвэл одоо нэг сарын дараа бид нэг жил ойлгонээс. Одоо яг үгүй яг тэгэл хамгийн анхны бичлэг хийж исэн өдөр буюу 9 сарын 27-нд нэг жилийн ойгоо маш гоё тэмдэглэж байгаас бичлэг хий гэж бодоод байгаа. Нэг жилийн ойн болчиход байгаа. Өө зүг юу ч хийхгүй ингэж яваад өгөхгүй гоё юм хинэ. Бэнэ. За дараагийн бичлэг. Ахтаа туслаарэ гэж. Өө. Татаж чаддгүй байж ич. 50 татаж. 50 татаж чаддгүй байж ич энэ татаж яадаг л. Тэр өөрийгөө зохиох ёстой. Хэлээл бодох татаж чадахгүй яг өгөх гээд байхгүй. Зүг юм уу? Сайхан ба шүү. Сайхан. Үнэлтээ сайхан биш үү? Гитга гитга төөс. Би одоо энэ бичлээ заяа. Одоо зогсоогүй зүгээр үзье гэж. 3 бичлэг үзэхэд л 31 бариад ёо. За би одоо энэ бол жоо олон минут үзэж байгаа зогсоо. Одоо нэг ганц хоёрхоо зогсоохгүй бол чи олон удаа зогсоосоо болох байл. За Үгүй. би аль аль болох зогсоохгүй. Энэ бичлэгийг зогсоохгүйгээр давхар ярьна заяа. Юу вэ? Юуны бацсан шүлсүү. Өө нөгөө гişүс. Цоо нөгөө нэг Миний хувьд одоо шүлсэн, нөгөө шуудын баасан шүлсэн. За. Яг заваарсан юм бэ? Ямар заа юм бэ гэлээ. Дахиад Юу вэ? Хаанаас Хүү яхаа та болооч наа утаа чинь ийм гэрлөө орж ирээд штэ. За би гэр орондоо хамт авчих бит. дээд дээл юм шиг байна. Грата балаа авгаа бай. Tomorrow. Доош алдсан шүү дээ. Уул дээр. Шууд. Хүүе. Оо нөгөө гэрлүү Энэ ч одоо дээд айлаас ороод ирчих юм бах та асаалттай штэ энэ ямар аюултай юм бэ? Ястай би тест нэгийг үзнэ. Орд ирсэн юм. Хүү яхаа би танд хэлсэн штэ. Гэтэ ингээ балкон дээрээ тамхи татаад тэгээд таны татсан энэ юу ч тамхины иш чинь манай балконоор ороод ирсэн мэн. Энэ чинь бүр ингээ асаалттай штэ. Гал гарвал яах юм? Юу яриад байгаа юм? Би юусоо тамхи мөх балконд татаж байгаагүй шүү дээ. Юу яриад байгаа юм бэ таага таны энэ хайсан шүлс чинь манай балконы цонхоор нэг байна. Энэ ч бүх айлдын балкон дээр тавьд чинь хиний жакур орж ирсэн яаж мэдж байгаа чи чи лам юм уу чи? Одоо энэ чи одоо гал мал гарвал яах юм? Энэ татсан чинь яадаг гэр орондоо татсан чинь тань. Бид олон талаар мэдүү тань. Гэр орондоо тамхи татахгүй одоо байдлаа бүр болов цаашаа явчих. Ямар сонь. Сүхсэн баасраа гал гартыг хатгах чи. Ингэж болохгүй шүү дээ. Ямар юм сонь юм сонь юм бэ те. Солиот. Балаа авгаа чи хэл амтай юм чи хүн стресс төлчих. Хин бүгд балкон дээр татж байгаа шүү. Бүгд тийшээ шидэж байгаа шүү. Миний ээлэн тамхины аккорд тийш орж ирнэ. Оо шууд гэлүү. Йоо. За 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 тэгвэл найз нь дараа нь яриа. Таны юу хийш өндөртэй тань. Хийшүү. Оо. За. За би энэ бичлэгийг үзчихсэн. Үзчихсэн. Үзчихсэн за ийм юм ачиж. Юу хийшүүдтэй байна гэсэн чинь нөгөө гэрт нь ут. Нөгөө хүний чигийг удаан гарч ирсэн юм байлээ. Бага 50 татгүй нэг утаа. Яа амар халт шүү. Баг гарч ирсэн юм байна. Балагсаа мэдүү. Манай балкон дээр гал гараад туслаарай тэхүү яах вэ? Гал гарцсан. Нэг сарын Хүсэнэха. Хүй, сайн уу миний дүү? Агаарлаа сууж байгаа юм уу та? Оо, надаа сайхан биш. Тэр нэр гайгүй хаа. Гайгүй. Өстө балраа шахсан шүү те. Нэр ахын дүү баярлсан шүү заа юу. Би таны харин нүүцэн байх гэж бодоод Үгүй. тамхи өнөртөхгүй байгаад харна. Ах нь нэрээ сонноос тамхи болцсон шүү дээ. Үгүй тийм үү? Ийм сайхан агаартай газар амьдрал Тийм шүү дээ. тамхиар яах вэ? Агаартай сайхан биш юу? сайхан шүү. Агаартай газар чи сайхан шүү. Сайхан шүү. Сайхан шүү. Сайхан шүү. Агаар гэдэг юм чи. Чи айгүй сайхан байхгүй юу? Энэ сайхан агаараа ийм сайхан агаар итэ. Хөрөлгөөл тэ. За П хөвгч бөөц юм аа нэ. Үгүй сүүл үеийн хүүхдүүд имээ нэртэйгээ хөөрхөн хөөрх юм хийдэг болжээ. Имээгээ баярлуулаад имээтэйгээ хамт жүжиглээл. Манай энд тийм бодол байдгүй юм багт. Энэ хоёр ястай хөөрхөн тэр имээгээ чадчих нь. Ёоста. Ройгон тийм мэдээгээд яваад хэвээр саа чадж байгаа юм шиг лээ. Худлаа үнэ гэсэн ингэ чадуулах юмсан. Хонгороо. Хой хонгор. Ясэр минь. Яасан юм? Юу хийгээд дуудаад хат. Урд хүүхдээ дугаж өгөөш. Одоо энэ залуучууд ямар хөөрхөн хөөрхөн гимэн нэртэйгээ бичлэг хийгээд А тийм штэ нэрээ. Хөрхөн бац. Тийм. Хоёулаа нэг тийм бичлэг хийнэ үү? За юугүй би тань шиг одоо тэгэл элдвийг хараад хилдэг хүнд одоо хүмүүс үзээ таныг яасан муухай юм вэ гэж штэ. Боли боли нэр ингэсээ тэгээд дүнхэн амтны үдчих байгаа амьдрал муухай 9 жорын үг хэлээд байвал тийм ээ. Тийм штэ. Тэр яах вэ чи? Тэр яах вэ? Битгий ингээд нэг авсан, идсэн, уусан юмаа тэр нөгөө энэ утсан дээр тавиад байл та. Нөгөө танаа нөгөө Яа ямат тэр тавиад өгнө тэгээ яа. үеэлүүд чинь ах дүү нар чинь хараад над руу зогноод байна шүү дээ. Ой. Ах дүү нар цайлаад байна. Ямар стори би тавлуу ямар хамаахгүй. Гүрүүг чинь тэр Юу хэв гал дээр гарсан юм ганц зэм юм гэж бодоод нэг жоох илүү харцгаар ингээд яагаад байдгийг. Одоо тэгээд нөгөө хэд чинь эхнээс нь ахуулаад чи та одоо нэг ганц охиндоо энэ юм юм байхгүй энэ тийм гэл залгаад байгаа юм уу? залгаад л байна шүү дээ. Хүүхдүүдийг ачаа үзлээ гэж одоо тэр аав ээж нэрнсэн одоо тэгээд залгаад байна шүү дээ. Оо ээжийнх нь би сайн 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 тийм байж л байна тийм. Бид одоо хонгороод одоо тийм цүнх авч өгөөгүй дээ одоо. Тавьд хуцаад хуцаад байна. Шинэ утас шинэ утас авсан юм уу чи? Аваагүй штэ. Нэ аваагүй гэж шүү дээ. Энэ аваагүй шүү дээ. Стори нь гоё байна. Камер нь өөр болчихжээ. Камера авчицсан юм аа. Зүгээр авчиж байгаа стори. Стори хийсэн гэж шүү дээ. Та нар ч одоо ямар хэцүү юм бэ? Хүн ойлгох сайхан явж болдгоо юм ямар хэцүү юм бэ? Яг үгүй одоо гин биш. Энэ ч ер нь бас аюул амар хатаах юм шүү дээ. Ер нь өөрөөсөө сайн явж байгаа хүнийг харахад бас жоохон дургуун гэдэг юм. Ямар амар юм бэ? Мэдээж болохгүй штэ. Одоо орчин үед чинь тийм зам ч ёстой юм лүү. Тийм зам байхгүй нү? Байхгүй тийм. Тийм чинь байгаа даа. Байхгүй шүү дээ. Байхгүй. Байхгүй. Яа яа за тэр яг хойл нэг сайхан цай уух хоолонд идэх үү? За тэгэл та нэрээ. Йоо ёо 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 өдрөөс хойш баахан ховж ивэл. За энэ юм ээ. Юу вэ? Энэ нөгөө багрогийн талах салаад гээд одоо гой хамттай юм лээ юм ээ. Гүн наа үнэр мүнэр ямар хачин сайхан үнэртэй юм бэ? Айгуу гоё өөг шим тэжээлтэй. Ой ямар гоё юм бэ? Та нарын үед жар юм аа нэрээ. Таны үед юу иддэг байсан энэ талхтай? За нэг талах. За тэгээ сахар. Ой тэр чин тэгтээ бас энэ сахар чин бас хэр баргийн айлд ордохгүй. Тийм үү? Тийм. Өчигдөр маасл чин бүр сүүлд орж ирсэн миний охин. Тийм. Тэгэл талхаа идэн талхаа идэхгүй байхгүй бол тэгэл гамбараа идэн гамбар байхгүй бол тэгэл өсгөлөн сууж шүү дээ хөрхий. Ой энэ ямар амттай юм бэ? Тэгвэл имээд энэс зөндөө авч өгөө би. Ээж миний охин хөрчөндөө хийжээж талхны салаад гэсэн юу гэсэн бэ? Энэ миний охин Талах салаад. салаад нь талах. Энэ айгуу үе баг те. Айгуу үе баг те. Талах салаад. Талах Хара ижсэн. салаад гэж ороод ороход Ижсэн. Бага хэдэггүй ч за бичих. юм байна. За. Мм. Энэ янз бүрийн дарч. Надад хөр харагдчих. Салат идэт байгаа мó? Үгүй дээ. Том ангааж идэж байгаа зураг байна. Ямар хэцүү бэ? Тайвч хийлгүүлэхгүй те. Би хэлсэн ба шууд уул шүү дээ. Тэг ямар хэцүү бэ? Чод гац бийж болохгүй ямар брат хэцүү хэцүү бэ гэж заяж болно шүү дээ. Ямар хэцүү бэ? Ямар ийм тийм гэж хэлчих болно шүү дээ. Хүмүүс элэгтэй элэгтэй тийм хийлгүүлэхгүй. За юу сонирн байц. За би өөрөө чаднаа зөө гэж юм. Би Үгүй тэрнийг чинь тийм том бов юм уу? Би Өө дүү. Имэ чи сахлах багтай болж тэгээд үсэн өөрөлдчих. Тийм ээ тэ. том бов нь бас дурггүй штэ найзаа бас тийм хэцүү байдаг юм аа. Жижигхэн жижигхэн хөрхөн тийм бов байвал зүгээр дээ хүн. Тэгээ том бов чи яг тэгээ яачаар солихоогоод байд юм аа. Тийм. Энэ бол том том бов идэл чинь аюу идэхэд аюу хэцүү байж шүү дээ. Хаа зарим нэг хатууд юм хатуу тийм бовнод аюу хэцүү гэдэг. Том бовнод аюу хэцүү дээ нэг бүдөө идэхлээл ингээ ам дүүрээд аюу хэцүү байж байгаа. За найз лам Манай тэгээ жижигхэн хөр хөрхөн бовнод авчих шүү дээ. дэжүүдээ үн ламнырх чинь дэжүү гэж хүмүүс яриад байдаг шүү дээ тийм. За тэгээд бов авдаа надад хэлээрэй тэгээд. За хамт явж авъя шүү. Ламны бов. Оо оо миний ахын. Яриад байгаа. А найзуудтайгаа өө энэ цагаан сарын энэ химийн боовны талаар юм ярьж байна тийм. Тийм боо яриад байгаа. Тийм одоо нөгөө манай зарим найз нь авч явж байгаа чавс зарим нь нөгөө том боов нь хугалсан л гэж байна жижигхэн боов нь тав хүнд нь таарахгүй л байна гэж байна. Би лам нарын бов сайн гэж хэлсэн юм би. Тэр яах вэ гэж гэр орноо цэвэрлэе. Одоо яад юм бэ? Одоо өөрөө эсвэл одоо тэр дээшээ матаж тэр Тэгээ би цэвэрлэж штэ эмээ тэгсэн. хаана вэ? Одоо сарын өмнөөс л одоо энэ хөшгийг угаая гэсэн одоо хүртэл байх байранда. Цэвэрлжнэ эмээ. Угаач. За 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 гэжгүй би өөрөө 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 тэр дээшээ гар. Би угаач. Уц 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 би өөрөө өөрөө авчи би өөрөө би ингээд авчи. Ингээд авчи би. Баах юм. Эмээ унтаа би авчих. Өөрөө авч өгөхгүй байж авчи авчи гэд би тэр өөрөө би тэр авчи би. Би өөрөө тэнчнээс хай тэнчнээс нэг аяг аваад өгөх гэсэн авч өгөхгүй би өөрөө Амар юм болж штэ. Гэлээ би гэсэн. өөрөө авчи заяа мэдв. Би өөрөө зүлэх чи би өөрөө зүлэх чи би өөрөө ингээд ингээд өөрөө зүлэх чи би ядаргаатай юм би танаа. Йоо ёо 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 ядаргаатай юм би юмуд хийж чадахгүй зүгээр зүрх тэсгүүл альчих ёо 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 та. Ингээд ингээд хийчих юм дээр зүгээр ёо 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 Хоёр цагийн дараа. Гүнч. Өө ямар амар цагаан юм гараад ирв. Өө ямар амар цагаан гэл асч. Мөн тэвчгээд цаазаа. Юм цагаан газар хүрээ дэрвэ. Чаавс зүрх хөвдөө твц. Тэгнэ тэр яваад өгч. Оо. Явчих гинэ. Эмээ. Хин бэ? Дагаад ирсэн юм уу? Хүү эмээ. Юм уу гэж. Гэрдээ л орон дээрээ хөвчих штэ. Хараад байхад энэ бол Юу вэ? Юу миний охин уу? Өөртөө юу ярьсан хөвтөж байгаа юм ээ? Юу өөртөөгөө гэж хаана байгаа би хоёулаа? Юу хаанагаан гэж гэртээ л штэ эмээ. Юу цагаан газар энэ нүд юу болоо вэ? Хөө энэ ямар балаа юм бэ? Эмээ зүгээр үү? Гүй зүгээр зүгээр. Гүй миний охин гэр оронд юм гялцал болчих юм бэ? Би эмээ сая гэрээ цэвэрлээ дээ. Оо, Таны гэрээ унж гоё байгаа амжуулчих гэж цэвэрлсэн бодоод. Гэр гоё болсон байна уу? Гүй янзын сайхан болчих юм. Зүудлээд байгаа юм уу? Үгүй ээ эмээ. Аль би танд харуулах уу? Одоо хэл та юу яаж тэгсэн миний охин? Харъя. Эмээ энийг хартаа хүний биед хоргүй Европ стандартын гэр ахуйн цэвэрлэгээний бүтээгдэхүүн. Хин чинь харин ёстой ямар гоё идвэ миний охин. Э? Энд чинь тэгээ одоо ингээ сайн ингээл тоос мосоо харчсан штэ. Тийм. Ямар гоё keyboard вэ? Ямар гоё keyboard вэ? Ингээ өн өнгөр бас keyboard чгүй шүү дээ. Тэнгуут одоо буцаад тоос тогтох нь баг. Оо Тэгэхээр бас тийм тэгэхээр чи ингээ ажил хөнгөвчлөөд амар амрахгүй. Дээрээс нь бүр янзын гоё цэвэрлж өгдөг. Эко бүтээгдэхүүн. амар айтайхан би миний охин хараа одоо энэ зурагт муурагт янз бүрийн ингээд цахилгаанаар ажиллаж байгаа юм чи арчаал эргээ харангууд нь өлөн тоос тогтчдөг байхгүй тусгай юм чи тусгай юм байна тийм ээ. Энд чи юу гэсэн бэлээ пүрвэ гэсэн бэлээ. Тэгээ энэ болохоор ингээ нэг наснаас дээш ихээр ингээ бүх хүмүүс ингээ хуцаа угааж болно. Эмийн цаяа унтаа зэрэг зүрхээр явах гэж шүү. Зүрхээр явах гэж шүү гэж миний охин. Энэ гой бүтээгдэхүүнээ нөгөө манай найз Бадмаа тавиач идэг. Бадмаагийн хүүдэг. Цагаан сар болж байгаа юм чинь бас гоё гэрээ цэвэрлэх те. Одоо аваач идэг ч миний охин. Тийх үү? Тэг одоо гүгээ тавиач идэг. За, тийм. За юу. Тэгээ миний охин тэр хүүтэн санал болгоорой мэдв. Ээжтэй гинтийн бэлэг бариад унтчихад нь гэрээ цэвэрлэж хэлээрэй заяа. Яваач очсон юм шиг болтолтой. Зүрхээр явсан. Зочих бах те. Ингээ тэгж нэрээ зочиод болно шүү дээ. Аавд бол жинхэнэ бааtruуд. Энэ ном ч одоо ном уншдаг хүн байха болж тээ. Эхний хүмүүс баг ном уншихгүй уцаа ухаал яваад шүү дээ. Энэ жоо ном зам уншаад байгаа шүү. Та Бичлэг удаа хийхгүй байгаа шалтгаан бодож байгаа ном уншаад завгүй байгаа. Тийм бол бичлэг үгүй. Яасан миний охин? Тэдэс гадар студио студио тийсэл битус. Ингээд иргэлээ. Come back. Тэгээ заяа. Тэгээ заяа би нэгсэн аялж явж магадгүй зуны авалт хийгээ амралт. Тэгээ амралт гэдэг энэ YouTube сувг би хэдэн сар бичлэг хийгээгүй гэсэн та хэдэн сарч гэжтэй нэг нэг ганц нэг хоёр сар л бичлэг хийгээгүй байх. Та нар заяа. Заяа шүү дээ. Энэ видео дээр бүр амар бичлэг юм уу? гэж бод бодож болохгүй шүү дээ. Та нар заяа нөгөө нэг бич. Богино хэмжээний тийм нэг бичлэг байдаг нэг шорт юм уу шорт юм уу? Мэдж байгаа ч тийм шорттэй би шорттой зөндөө айгуу тийм хөгжтэй тренд орж байгаа зүйлсүүд хийж байгаа шүү. Ман заяа. Өө би танаас заяа нэг заавар үгүй заяа. За би танаас нэг заавар үгүй заяа. Заавар. Заавар. Заавар үгүй заяа. За гэж хар. Тэс чим. За гэж би танд нэг заавар үгүй заяа гэс. Энэ удахгүй би нэг гэс нэг заавар өгчвөл эргээд эргээд энэ бичлэгээ үзье. Ингээ үзье заяа. Яг вэ тэгээ заяа. Short заяа. Тэгээд жишээлүүд заяа. Заяа жишээлүүд заяа нэг заяа. Жишээлүүд заяа. За яаж байгаарэ. Жишээлбэл заяа нэг юм. Жишээлбэл манай бичдгүүд гарч ирээдээ тэгээд жишээлбэл нэг дээр ингээд орчин заяа. За ингээ манай бичлэг уншиж гин уншаад байна. За энэ манай нэг бичлэг байгаа шүү дээ. Одоо тэгвэл нэг жишээ авъя заяа. Жишээ авъя заяа. Одоо заяа заяа. Одоо манай биш манай нэг юм YouTube сувгийн зураг байгаа шүү дээ. Ингээд юм нэг арин юм нэг буруу гурван юм зураг байгаа ч дээ. Энэ дээр дарангууд ингээ ордгийн штэ. Энэ нэг ба ингээ видеос энэ дээр заяа shorts гэж байгаа shorts. За ийшээ оронгоо тартаа тавны яаж яаж энэ дээр би ийм олон зөндөө ийм сонирхтой видеонууд хийж байгаа. За live дээр юу байгаа вэ гэхээр live дээр болохоор юм болдгоо бор өвгөний нэгдүгээр ангийг live аар хийжсэн. За за тэгээ за за тэгээд мэдлээ анхааралтай сонсон баярлалаа одоо тэгээд одоо тэгээд ганхааныхоо видеог эргээд үзцгээе. Эргээд үзцгээе. Эргээд үзнэ. За. Хөө дамтаг. Балай пичи майгаа санаа. Видео биш, энэ бичлэг биш, энэ биш. Ява. Дээш ингэнгүүт ингээд за ирдээ камера ирүүл. Ийм болгоч заяа. За тэгээд видеос руу наа. Ингэ болчих заяа. Өөрсдөө л за. Аавд л тийм одоо. За энийг үз. Йоо яа. Яасан минь өхөө? Би таныг хурдан ноутбук авч өгч хэлээ эцтэй. Ангийнхан бүгд ноутбуктэй би л ганцаараа ноутбукгүй. Би даалтаа хийж чадахгүй байж шүү дээ. Оо тийм үү. За за аав нэг арга удна. Та дандаа аргыг нь олно, аргыг нь олно гэж удаад ах юм. За за. Аавгаа уучлаарай та. Удахгүй авч өгөх юм мэдв. А мэдхгүй юм мэдхгүй. За За чи тэтгэвэр чинь боохолоогүй л яанаас мөнгө олох вэ? Мохонтой компьютерыг авч өгнө. Үгүй авч өгнө гэж мөнгө ер нь хэд байх юм бэ? Мөнгө байна. Энэ яагаад ч өрөхгүй. Тэтгэврийн зээл авцсан байдаг. Аа нэрээ тий. Энэ хоёр ч өрөхгүй. Аа зарах гэдэг юм шүү дээ. За яах болгоно. Миний охин нэг аавда нэг цай нэмэдэхтэй энд. Нэ. Аа нөгөө мөнгө аяга яасан юм. Мөнгөн мөн А тэр яах вэ? Тэр яах вэ? Миний охин хөш. Юу ясаа? Аав нь нөгөө ирээдсэн юм навцаа. За тэгээд Ноутбук авцсан байж та. авцаа авцаа авцаа. Баярлаа. За зүгээр зүгээр зүгээр. За тэгээд хичээл номоо сайн хийгээрэй мэдүү. За аваа. Тий. Наа чи одоо хамгийн үнэтэй юм гэсэн юу бадраа байна. Гоё юм би. Би тань нөгөө өчигдөр л аваад өгсөн чи та яаж юм хурдан болгоцсон юм? Та тэгээд нөгөө нөгөө хэд яах вэ? Нөгөө нөгөө муусаа нөгөө мөнгөн аяг заяаг тэгээд утас муцаа чинь зарцсан зарцсан аав нь хэрэглэх биш угаасаа. Тэгээд миний охин хичээл номоо сайн хийж л байвал тэгээд хэдүүс одоо хамаа байхгүй шүү дээ. Я чи хичээл номоо сайн хий. Та тэг мөнгө аяга зарцсан юм уу? Зарцсан зарцсан тэр мөнгө аяг нь би угаасаа цай уух биш. Уусаа яг зарчихсан юм. Та тэгээд уцаас олсон юм уу бас? Бүр хуучны юм авсан юм шүү дээ. Хуучны iPhone. Хуучны iPhone авсан юм шүү дээ. Солилцоо наадах чинь энэ зүгээр юм байна. Энэ жижигхэн харин нөгөө тэр нөгөө нэвсийсэн том юм чинь нүүр аман дээр унж нүүр ам ивчих гээд энэ харин жижигхэн юм байна хөөрхөн энэ. Энэ харин настай юм уу? Энэ настай юм шиг байгаа юм. Асахгүй юм шүү дээ. Асахгүй юмар яг юу юу авах юм бол асахгүй юмар юу хийх юм бол. За мэдгүй мэдгүй оронд нүгсэн. За хичээл номоо сайн хий мэдүү миний охин. За сайн хийгээд ирээч цаанаасаа. Аа та бас юу амьсаа солихгүй яасан юм? Өөр амьс байхгүй мó танд? Оо энэ одоо энэ энэ данс тийм баха үн их уруу дараад байсан цоорцсон. За яг вэ яг вэ би аав нь яг вэ аав нь яг вэ тэр дээд рүү тэгээд одоо энэ хичээл номоо хий. Я аавынхаа өрөвдөө суугаад яг вэ хичээл номоо хий миний охин. Игэлчирийн хонгийн эргэлтэнд илэгдэж өтөлжээ. Эргэж тойрсон боргоогийн шаргал нам руу Миний охин ч ухаантай шүү дээ. Химийн зүг Оо, ямар гоё газар ороод ирв миний охин. Ширээ. Өнөөдөр автаа өстой гоё болцсноо заяа. Тийм үү? Хэлтээшээ сая. Оо ямар гоё. Оо уншиж уншаад. Wi-Fi са. Wi-Fi салгацсан уу юу? Яг уншиж байгаа уншаад байгаа юм ихээр би энэ контроллоор жоо сүлж байгаа хэсэгт байгаа даа. Сүлж мотой. Та хамт амьдралтай газар орж үзээгүй шүү дээ. За аавтай эн тэн тэгээ яриад яваад байваа. Ямар гоё хоолтой газар. Би энэ газрыг сонгосон нь учиртай байхгүй юу? Аавтай Ямар гоё газар вэ? Аа баярлалаа аваа гинэ. баярлаа гэх хөтөлбөр зарлцсан байгаа юм билий. 7 хоног болгон хазтан шалгаруулна. Тэгээ аавтайгаа ирсэн хүмүүс тэр урамшуулт нь орж болно. А ийм гэ. Ийм их заяа. Энэ урамшуул одоо байхгүй. Яг тэгэхээр энэ олон сарын өмнөх бичлэг шүү. Олон сарын өмнөх бичлэг болохоор энэ урамшуул нь дууссан шүү. Дууссан шүү. Энэ урамшуул нь дууссан. Тэгэхээр олон сарын бичлэг болохоор энэ арга дууссан. Гэхдээ энэ стан байж магадгүй. Энэ урамшуул дууссан болохоос стан баг. За Бовцоо ухаас тийм үү? Энэ 7 хоногт болохоор аавтайгаа ирээд хооллонгуудаа биелэн дээрээ нэрээ утасны дугаараа бичээд хайрцагт ачна. Тэгээ азтан болсон хүн нь ред рокт амарна. Тэгээ дээрээс нь ред рок гэлтгүү нураа төвд бүтэн биеийн шинжилгээнд орно. Фукуок руу аяллаар явна. Тэгээ дээрээс нөгөө эднийхээс 200 сая төгрөгийн эрхийн бичиг өгөх юм билээ 7 хүнд. Аавдаа баярлалаа. Тэг тэгээ аавтайгаа ирээ хоолж байгаа. энэ яг бичлэг чи стан. 200 сая төгрөгийн эрхийн бичиг өгөх юм билээ 7 хүнд. Аавдаа баярлалаа. Тэг тэгээ аавтайгаа ирээ хоолж байгаа. Аа. За ингээл ингээд дуусч байгаа юм байна. Ингээд. Бичлэг маань ингээд дуусч байгаа юм. За ингээд энэ аюул одоо ганхан гэдэг рүү. Оо заавал ингэ. Заавал ингэ эрхэл эргүүл. Яа яа за за байж гэр. Байж гэр юм чи. Оо ингэж заавал эргүүлэх хэрэгтэй юм байна. Оо түрүү нэг ингэж өгөхгүй байсан чи одоо дороо ирэх толцсон байна шүү дээ. Ээ, бүтлэн бөксөр ирсэн гэж. Хараа би гарсан шүү. Өө миний яар нэрээ гарахтаа үүдэн дагаа хугаа ичаарэ. Үүдэн дагаа? За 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 за. A few minutes later. Хараа. Гэрт хүн байхгүй шүү дээ. Гэрийн зүрхэлтэй байхгүй шүү дээ. Йоо, нүдэл яахт наац. Нүдэл яахт наац. Ямар шиг сонь. Яна. Э балраа, э балраа. За ямар ч хогоо хийчихсэн. Хүй миний яар. Гэрдэл юу цугаа. Хөө байхгүй харин хогоо хийх байхдаа гэрийн зүрхээ мартаад гарчиж. Өө баларсан юм бэ. Утас байхгүй шүү дээ. Амар удаан хүлээлээ. Халаа орой орой. Даарсан юм нэ. Даарлаа даарлаа яа. Тэгсэн давсаг гарах гэж бүр. Миний яар тэ хугаа хийсэн юм уу? Хальсан шүү дээ энд юусэн хог. Гэхдээ хог чи ин штэ. Үгүй чи хиймд өгчсэн юм хайчин. Хоо гэж өөр юм аваад гарсан ба шүү дээ. Ямар сони юм бэ өө. Бүтлгүй юм аа нэрээ. Хий хүүрээ. Яна би олж ирье. Яна. Чи чи барыг цаг магийн өмнө. Гайгүй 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 гайгүй. Яа. Би өстө амар хазгүй юм аа. Азгүй. Зүгээр штэ. Хүй. Хараа, Энэ хоёулынхын машин зурагтай гарч шүү дээ. Тийм биш. Ийм гоё. Юу ийм гоё машин. Яаж авсан бэ? Зөө манайхан байж байгаарэ би шээ шээгээд яа. Шээ. Би шээ яа. Шээ. Аа бичлээ үзчихье. Яа. Харин хамгийн анх энэ машиныг авъя авъя гэж чамд санал болгосон биз дээ. Миний яар чин дээр өстө зөв шийдвэр гаргасан шүү дээ. Энэ. Гоо юу вэ найзаа? Аа, тийм үү. Гоо та дуулдаж байгаа юм уу? Найз нь уу? За за одоо очлоо очлоо. Тэ. Гэш өнөөдөр чи уулзъя гинэ ойр дуулзаагүй. За чи харин юу өмсөх вүлээ? Тэргээ өмсөн тэргээ өмсөн. Хөш. Өө харин нэрээ явъя гэсэн чи машина барьж чадахгүй шүү. Машин юм. Оо нөө нөө Машина барьж чадахгүй юм уу? Гоо. Курс мурс дисхэн суугаад яадаг юм. Эсвэл курсыгаа жолоод жолоод өгнө. Жолоод өгч хэлэлт. Хайр л хүрээд үйл л доо. За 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 хайртай шүү. Ингээ сайн хувцас өмсөдөг. Миний ярьж хайрынхаа итгэлийг дандаа даадаг шүү. Угаасаа итгэлтэй юм чи аргагүй шүү дээ миний яриа. Дэмий тэмний ярьж угаасаа итгэлтэй юм чи. Ийшээ зогсчод болох юм уу? За ирчлээ. Хайр нэвтрүүлж мэтрүүлж уухгүй. Тэгээ дуусгаараа хайрлага залгаарай заяа. Би ирээд авъя за. Найзуудтайгаа гоё ялцтай. Гоё. Гоё. Байна. Өө тийм үү. Яасан би? Манай найзууд биш үү шүү дээ. Юу гэсэн үг юм? Дугаар андуурч чинь тэнийг нүдчихээ. Түр ийм ботлоо яав тэ. Хүүст. Пүүст бут. Пүүст бүтггүй. Ст бүтггүй. Ст бүтггүй. Шат эд. Оо ёо, чиний хөшөө гинэ. За очлоо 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 очлоо. Яасан? Үтгэрийн хөрш. Амралтын өдөр харин чимээ гаргаад хар чинь л Тэ амралтын өдөр хөр яа тэ? 10 өнгөрч хаад ингээ чимээ гаргаад хам бол цагтаа дуудах дээрээ тулна ш. Цагдаа доодох дээр тулнаа. Дууд заяа. Би хөө энэ юуг нүднүү энэ хараа ханаа нүднүү ихнэрээ нүднүү хүүхдээ нүднүү та нарт хамаахгүй шүү заяа. Чи яаш манай нөхөр ч юм уу? Үгүй үгүй үгүй. А? Энэ бэ энэ байр биш ээ. Манай найз л Хөөе байраар чинь нүдэн шүү мэдүү та нар заяа. Аль би яадаг. Хүүхд тулахгүй. Өчтөрөөс хойш баах юм дуугаад. Баахан дуурайцдаг хүүхд. Хүүхдийг бодлохгүй ямар хэцүү бэ те. Өч уулзаас. Ой, сайн байна уу юм? Сайн сайн байна уу? Өө танах одоо болчихлоо. Манайх нялх хүүхдтэй байхгүй. Өчтөрөөс хойш унтуулж амрахгүй нь өрөм дуурайдах ямар хэцүү юм бэ? Оо миний хүү андуурч манайх өрөм өрөм ерөөсө дуурайг үчи ороод шалгуул шалга. Харин дуурайл явах шиг байна одоо хаан дуурайд байт юм. Өө ямар ч за уучлаарай юм. Айл айл юм болоо. Аа тийм манайх биш миний хүү айл андуурсан байна. За, Миний хүү худлаа Худлаа ярьсан биш худлаа ярьсан биш худлаа ярьсан бай худлаа ярьсан. гудам өрөмдөө дуусахгүй. Имэн архиж аргалж чадахгүй шүү. Энэ Хүмүүс чинь шижиг аваад байна. За ялц. Чиж байгаа. Йоо, амралтын өдөр амраачгүй. Энэ унтуулахгүй. Бас бүр унтуулахгүй байна. Юм татгнуулах юм аа. Юу дуурайд байгаа юм бэ хөршүүд? Оо Орч уулзгаас. Сайн байна уу? Энэ амралтын өдөр амармаар байдаг одоо нэг сасвараа болж шдэх. Ой, Харин тийм ээ. Одоо яг 30 минутын дараа туслах. За за за. За. Ой яана. Өө нэг 30 гэсэн цаг болчлоо одоо болж идэх үү? Одоо яг 5 минут, яг 5 минутын дараа туслах. Ой ой ой. Энэ одоо 5 минут Тийм болсон. дууссан. Одоо дууссан. Дууссан уу? Тийм дууссан. За одоо одоо болсон шүү. Бараг үүр цайлаа шүү дээ. Үгүй аа одоо тэгж дуурахгүй. Өш миний дөө одоо өглөө болж штэ. Аль энэ тавилгын хүмүүс чинь хийж чадахгүй юм уу? Аль би орж хийх юм уу? Ямар учиртай юм бэ? Сайн байна уу та? Сайн байна уу? Манайхан танаа хажуудлын хөрш явахгүй юу? Аа за. Тийм тэгээд 6-аас 8 хооронд жоох өрөм дуурах гээд тэгээд тийм Оо яг гоё. Оо хэлж шít ямар хөөрхөн юм бэ. Одоо ингэж хэлэх гоё соёлтой байх хэрэгтэй. сануулж хэлж байгаа шүү гэж. За ёстой баярлалаа миний дээр. Манай ч байгаа хүүхдтэй болохоор сануулж хэлэхгүй бол манай хүүхд ч уйлаад хэцүү байдیں۔ Харин тийм тийм баг гэж бодоод. За за баярлалаа. Хотондоо соёлтой байна бэ. Агартаа гинөө. Агартаа юм аа, агартаа юм аа. Шүү юм шүү. Оо. Энэ яад энэ. Яад хөлж юм ч та. Яад хөлцсөн бэл та. Чад яах гэдэг. Хом. Би одооноос чиний хаа. Яас. Би нөгөө нэг өнөөдөр найз залуугаа танд танилцуулна гэж. Хөө Хөөе миний дүү хизээ ирсэн. Сая харин ирээд Аа за. би нөгөө нэг өнөөдөр найз лугаа танд танилцуулна гэдсэн. Ий Балдраа өнөөдөр үлээ. Тийм шүү дээ. Та өрөө байж нэгдтэй. Захаан ажил дээр байж штэ. Тэгвэл орой уулзъя заяа. За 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 зөвсөй. Та нэг хэвтэйгээ уцаа өмсөөрэй. За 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 за. За. Өнөөдөр үлээ. Хүй яра. Хүй. Та хэлсэн үү? Оо гайгүй гадаа гоё шүү дээ. Харин гоё дулаарч ч тээ. Энэ гадаа гоё юм шиг. Нэр хавар амар дулаан юм шүү. Хавар дулаан амар гоё. Өнөөдөр ахтай уулзсан шүү дээ. Харин тийм ээ тий. Жохон сандраад байна би. Аа гайгүй шүү дээ. Хамгийн гол нь манайх ч нөгөө нэг эрэгтэй хүнийг машинаар нь дүндэг байхгүй юу? Эрэгтэй хүн машинаар гоё цэмгэр авч явж гин үгүй юу гэдгээс нь л тэгэл тухайн эрэгтэй хүн гайгүй байна үгүй юу гэдэг дүнждэг. Тэгвэл харин өнөөдөр машина янзлуулад тэгээд бүр угаалга мугаалганд оруулаад тэгээд бүр өстой гоё додгор уулзъя тий. Тэхүү. За тэгвэл хоёул орой уулзъя заяа. Байна уу? Андаа нөгөө нэг гайгүй газар чи хаана гэдлээ? Аа тийм. Тэгээ тэгээ тэгээ. За тэгвэл би тэгвэл За сайн байна уу? Аха. Хөөе. Би чамтай юм яриад байна. За байж байгаа. Аха. За Байж байж. Хөөе. За би би эргүүлээд ирэх хүн яагаад вэ? Яасан миний дүү? Миний дүү? Ха, миний дүү гэж. Хөөе би ми юм харагдж байгаа байдал нь ийм болохоос биш. Би чамаас хөгшин заяа. Аа за Хөөе чи яах гэдэг вэ? Чи эндхийн ажилтан мөн үү? Тийм тийм тийм. Яасан яасан ер нь? Тий би танаагаар үйлчлүүлэх гээд байгаа байхгүй юу? Аа за. Тэгээ үйлчлүүлэгч хаана гэдгийг бол мэднэ үстэй тий? Тийм, мэднэ. Тэгээ чи яагаад дуурч ятаад ингэ үл тоогоод байна намайг? Гүг би үл тоогоогүй шүү дээ. Би уцаар ярьж байсан шүү дээ. Тэгээ үл тоогоогүй чи намайг дагуулад энэ машин тэргээ би үзүүлмээр шүү дээ чи. За за машина янзлуулах гэж байгаа юм Чи уу одоо энэ залуу хүн байж наа гиз мэзээ таталтай ёо. За уушлаа. Энэ иш иш энэ энэ хаалгаар ороорой та. Энийг ажилгүй пиндэс юм бүр. Тин чи. Юу чи чи нэстэй. Айгаа амгаа. Аа за яасан. Нэг намайг харах болгон чи ингээд юу ч хийхгүй зогсоод байгаа байхгүй юу? Чи нэг ажиллаа сэтгэл зүрхнээсээ хийгээд нэг хөдөлгөөнтэй байвал өө. За. Чи турна өө. За уучлаа. Уучлаа гис гүзээгээ тат. За. Бүр нэг залхуурсаргаа тархан болцсон. Танах чи энэ бас гүрхэн кофе шоптой юм шиг үү? Кофе уумар. Энэ манай хүлээлийн өрөө дээрээс нь кофе ууж болно. Би хүний дуудах заяа одоохон. Чи юу яах гээд байна? Түрүүнээс хойш хүний дуудыг ингээд хийе. Би Юм ийс ямар залхуу ажилт юм шүү дээ. Юм гоё газар. юм хийхгүй л гэдэг юм. Чи кофе найруул та. За. Би харчи. За за Чи хурдан яваад гал та. Урд педалцэдэх юм. за. Дууссан юм уу? Удаан юм бэ. Явах гэдэг асуудал болохоор төлөг нь орохгүй наа. Орохгүй наа. Воо. Энэ чи нэг ийм гоё ажиллаа мэдэж байгаа шүү дээ. Одоо яасан гэж үлдсэн юм чи яар та. Явах хэдний ангийн онцлог нь ороог болохоор тэлэх нь болохгүй нахаа. Тэр энэ мөн өстө ингээд юу ч мэдэхгүй. Чи арын алгаар орж ирсэн үү? Би чам өстө өнөөдрөөс тайван байхгүй зөө. Чи энэ доош ордоо. Яг үзээд. За. Яг сэтгэлээс үзээд чи. За. Хайч ч юм. Бацаа. Бүх нэг шиж юм бацаа. Хой, мэдөө. Түрүүн чамтай хамт байгаа зэм нэг пэндээсэн богдоосон бацаа хааш явж юу? Юу хажуу талын автомобил руу орсон. Та автомобилтай мó? Тэ. За за ажиллаа хий. Ахыгаа машиныг сайн үзээрэй. Моцоо нэг олж байгаа гэж хаална. Ой автомобил өстө гоё юм биш үү? Мм. Зүү. Зүү мó пинтэсэн банд. Тэгээ чин чин. За яасан? Өө. Яасан миний дүү? Гүр миний дүү гэж. Нэ за. Чи ми машин тэрийг янзлах гэсэн яава? Гүр би хүн тэгэхээр таатгцсан байгаа шүү дээ. Би чам хүн даатгах гэсэн үү? Өөрөө хийгээд гэсэн үү? Өөрөө хийгээд. Энэ тэгээ юу хийж байгаа юм чи? Гүр би бас энэ машин янз бас машинуудаа хараад. Гэтэ яг танах энэ автомобил зоолч юм бол бас гайгүй гоё юм би. Манай хаа энэ хажуу талдаа бас авто угаалгатай. Оо тийм үү? Тий, дээрээс нь таны тэгээ орсон чи авто сервис байгаа үсттэй. Тий. Цаад талд нь Япон задаргааны сэлбэг байгаа. Оо тийм үү? Тий, энэ хажуу талдаа Ананд гээд Вьетнам сууртай. Оо Амар гоо үсттэй. Манайх чи ирсэн хүмүүс чи ингээл энд эндээс ингээл юм зам хайлаа майлаа ингээл амар стресс хийдэг байхгүй. Манайх тэр ирээ бүх юм нэг доороо болохоор бүр оо ямар амар ямар хэрэгтэй ингээ. Одоо тэрний машин дээр ямар нэгэн асуудал гарна штэ. Тэнгүү задаргааны сэлбэг энэ тэр цаад талдаа. Аа аваачаал угсраал хийгээд өгч. Ямар нэгэн асуудал гараад тэрний машин чи мөргөлдөх юм бол манайх нэг Вьетнам сууртай. Чи одоо ямар муу амтай. Оо зүгээр юм хэлж яхад ямар муу амт гэсэн. Гэтэл муу амт. Юмаа санал болгоно эцэлтэй. Зураагүй чи юу вэ? Би зүгээр санал болгол хийсэн. Үгүй уг нь яг уу гоё амар юм а. Гэхдээ ийм гоё газар чам шиг ажилтнтай байхаар одоо ямар нэмэр байна ой. Дурак минь ээ. Ажил төрлөө хийдэ чи. За, за. Одоо яг миний нүдэн дээр хийн За, заяа. за. Би чам өнөөдөр өстө 50 хонолохгүй за. 50 он. Сайн байна уу та? Харин танаа энэ газар чинь надад их таалагдаад өөрөөс чаар юм асуух гэсэн. Аа за. Энэ юм цаглын бас тухтай суусан мэт ямар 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 ямар. Оо мó. Пиндисэн банд. Чи энэ чи юу хийж байгаа юм? Юу хийж байгаа юм гэж Чи энэ яг намайг яг өдөөд байна те. Тэ? Чи намайг өдөөд байна те. Я я я Чи нэг хулгай гэж юм юу юм яах гээд өөш. Хүй хайраа. Хүй хайраа. Хүй яхаа. Хараа би би. Ага. Болцсон шүү. Энэ удахгүй дууслаа. За за за. Одоо дууслаа. За Удахгүй дууслаа, удахгүй дууслаа, удахгүй дууслаа. Энэ минь биш ээ. Энэ видео биш. Энэ биш ээ. Оо, дандаа ингэж идэх. Хэлээ да энэ юм эргүүлээ да. Оо за за эргүүлэхээстэй. Ямар хэцүү юм бэ? Йоо. Тэ ёо. За дөө. За энэ болцооны за энэ болцооны төлөвлөлт гэдэг үзэл дуусгая да. Энэ бичлэгээ. Цаг өрөнд бичлэг гэжлээ. Гэжлээ. Аа тэг. Йоо. Йоо. Дөөс. Ямар хөөрхөн охин бэ? Түлхэл амар. Одоо гарч ирэн дээ. Үгүй. Сайн уу? Сайн сайн байна уу? Юу Хин бэ? Юу хин бэ гэж хонгороо л шүү дээ. Мангар юм бай. За энэ зургийг битээ хараад би наа зураг дээр чи жоохон тархан гарцсан. Энэ зураг Энэ чинь тарам. жоохон тархан гараад идэв. За явах уу хоёлаа, хайчих уу хоёлаа. За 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 суу суу та. За суучих уу. Би урагшаа суучих уу те. Гүү урагшаа биш энэ хоёр суучих. Би энэ толондоо харж явахгүй бол. Хүү сууж ямар том байлаа. Ямар хамаатай. Ямар хамаатай. Үгүй байхгүй юу? Хойшоо суучих найз. Тийм үү? Тийм. За Найз өгдө бодох гэж. Юу найз гэж. Юу вэ? Оо Одоо чи хайчих юм. Би чамд гэрч хүргээд өгдөг үү? юм хайчих юм гэж юу гэсэн үг юм би манайх чи яармагчд би бүр түгжир түгжирч ирж байгаа чинь тэгээ буцаа явах юм уу? Яах вэ найз? Буцаагаад чам хүргээд өг. За за тэгвэл угаас түгжрээд байгаа юм чи хоёр ярилцгаас 30 40 минут байгаа шүү дээ. Найз нь жоохон чамд хүлээд болгочих. Яг яармаг л бас яана гэхээр бас найз нь бас зав байхгүй байгаад байна. Тхөө. Тийм үү? Тийм. Гэхдээ ядаж нэг 10 минут тарчил. Хүй. Машин чи ментос байгаа юм уу? Чи нэг хоёрыг хүчээч. Энэ ментос чи өстө айгүй гоё шүү дээ. Би амар дуртай шүү дээ. Харин юу найз би нөгөө яаралтай ажилтаа болчлоо. Дараа ярьж байгаа яг тухтай уулзъя тхүү. За тэгвэл ярий те. Тэгье. За яриарэ зөө чи яг яриарэ. Би харид чам заавал хэлнэ за. За хэрэггүй ярь чи зүгээр тэгээд за тэгээд хэлэхгүй юм. Өө ингээ ажгаад ямар хэрэг байдий. Ямар диви юм. Ямар диви болчихсон. Гэсэн тэгээд За за. Баяртай. за. Юу баяртай. За Сайн уу? Сайн уу? Би яг цагтаа ирж чадсан уу? Дууслаа гэдэг юм шиг одоо. Яг дууслаа үе. За дуусгах гэж байна дуусгах гэж. За за энийг одоо яг дуусгах. Харин чи бүр минут ч хоцорсонгүй шүү дээ. Би харин жоохон нэг хичээ. Тэгэд өнөөдөр хоёлаа болцгоо юм чинь чи миний хажууд байхдаа ер нь цаашдаа ер нь миний хажууд байхдаа юу ч битээ бодож байгаа. За би бүгдийг төлөвлөөд Бүгдийг ингээд зохицуулчих. зохицуулчин заяа. Өнөөдрийнхөө болцоо хүртэл би яг төлөвлөсөн. Тийм үү? Тийм. Тэгээд хоёлаа 12 цагаас өдрийнхөө хоолыг идэн заяа. Би чагаа яг 10 цаг 00 гэхэд би яг гэрэж гадаа чам болгон заяа. Чам нэг оройд болохгүй. Чи өстө бүгдийг яг цаг минутаар амар төлөвлөсөн юм шүү дээ. Харин тийм. Яг хөдөлгөөс өмнө нэг бүтчихлээ. Энэ Машин нөгөө л авч нэг явдаг. савта ментос ингээ машин байж байл амар хэрэгтэй байдаг хгүй. Тийм биш тийм ээ. Энэ чинь нөгөө нэг соёлтой хүмүүсийн хэрэглээ штэ. Тэгээд энэ жижиг нь болохоор ер нь цүнх мөнгөнд явж хахад Нэрээ цүнхэн дэчгээр амар хөрхөн авсархан жижиг юм шүү дээ. За за хоёлаа хөдлөе те. Йоо энэ саний энэ Американо нэг жоохон сонио амттай юу юу? Англиар яаж чаддаг юм. Би ийм Американоос ууж байгаагүй. Американо. Американо юу? А тий Американо. Я maybe. Бодлоо гоё л. Тийм. Хүш гэхдээ чиний тэр уугаадсан тэр нөгөө хатай гэдэг чинь Латин юм шиг латин. Латин. бас жоохон гоё амттай юм билээ шүү дээ тий. Латте юу? Аа тий. Тийм яг дараа нь чи тэрийг аваад үзгүй. За за за. Хүш одоо хоёлоо movie watch-лах уу? Буруу яриад байна, буруу яриад байна. Англи хэлээр ярьж чадахгүй шүү дээ. Тийм л та. Тэхөө. Кино үзье. Хаана байдаг Go is the watch. Where is the go? Maybe. Чи maybe maybe л гэдэг. Энэ үгнийх утгыг ойлгож байгаа юм уу? Ойлгоно шүү дээ. Чи яагаад надаас жоохон гэрэнчлээд байгаа юм уу? Ямар тэнэг залуу. Hey honey, what's up? Maybe. Сайн уу? Хөөе сайн уу? Йоо, хөтө хүлээсэн үү? Оо гайгүй гадаа гоё ш. Йоо, салхины өдөөс гүйцэн чи бүр гар мар хуурашаад. Оо гар нь өрөөжсөн үү? Харин тий. Мә гарны цууш надад. Гарч таваа явж идэм үү? Тийм шүү дээ. Чээс өөртөө арчаатай залууг л хэрэглэн шүү дээ. Баярлалаа. Хэл одоо юу их вэ? Харин юу хөө хоёлаа аа, гоё кофе мофи уух уу? Кино үзэх үү? Нутас бүр амар загаач чи. Өө наадгаар битэрч. Энэ маа шил тул арчигч. Хүүш чи ч одоо юм юм авч явж идэм шүү ээ. Тийм шүү дээ. Мундаг байд. Яа. Энийг л гаргаад ирчих юм бол би чамтай шууд үерхлээ. Шууд уу. За. Ментос гаргаад. Ментос уу? Байгаа шүү хайраа. Хөөе сайн уу? Би нөгөө нэг саяхан ламд үзүүлсэн бохгүй юу? Тэгсэн чи миний заяаны хань яг ийм хөөрхөн туранхай надаас чү чүд өндөр ийм хөөрхөн охин байна гэсэн бохгүй юу? Тэгсэн чи чи бүр яг биш шүү. Яа тийм бэ те. Тийм бэ те. Өөрөө намхан болохоор удамтай автатай хийгээд өөрөөсөө өндөр охин сонирхсан чи бүр яг биш шүү. Тэгэд чи эрэгтэй хүүхэдтэй болмоор байна эмэгтэй хүүхэдтэй болмоор байна уу? За би бас ч нөгөө хүүхд мөхтийн талаар бодоогүй байгаа. Ерөөсөө бүгдтэй л болчих тий. Би чамд өстө нуруунд дээр өөрөөл тэгэл өстө тэнгис талаг гатлаа шүү дээ би яг. Чи яг миний зүрхэнд буучлаа нэр. Хоёул зүг нь өнөөдөр ингэ танилцж байгаа шүү дээ. Ерөөсөө анхны сэтгэл чи хамгийн чухал шүү дээ ерөөсөө. Анхны сэтгэлээрээ л тэгэл насан туршдаа хамт амьдрын шүү дээ. Тийм үстэй. За явъя явъя хоёлаа шууд тхүү. За за манай өчтөд дуслаа. Лайк уу subscribe дараарай. За за тэг бай. Хой байдаг. Нэг том зүгтээ харуулна гэсэн 3 2 3 2 1.